Таны дүүг бидэн ихэд бүхнийг өөрчилнө бүхнийг Сайн байцгаана амьд өгчүүдээ та бүхэндээ шинэ өглөөний мэндийг хүргье. Хамтдаа бүгдээрээ өглөөний цаг болох эзний үгээр дахин сэргэж босцгоё. Юуны түрүүнд хамтдаа залбирцгаая. Хайрын бурхан эзэм танд баярлалаа гайхалтай өглөөний төлөө. Та бидэнтэй хамт байж өөрийнхөө үгээр биднийг босон байгуулж баярлалаа. Их эзэн минь та хүн бүрийг үнэхээр биднийг та өөрийнхөө үгээр улам илүү хурцлж, улам илүү таны хүссэн нэгэн болж хөргөд та туслаарай. Эзэн минь өдрөөс өдөрт би тантай улам илүү ялхан болохыг хүсэж байна. Иесусийн нэрээр залбирлаа. Амен. Өнөөдрийн цаг бол сургаалт төгс номын 28 дугаар бүлгийн 19 дэх ишлэлээс 28 дахь ишлэл хүртэл хамтдаа уншиж судлаа. За бид эндээс дуудаж үгэй. Сургаалт төгс номын 28 дугаар бүлгийн 19 дэх ишлэлээс. Газраа тариалагч талхаар арвин байх. Хоосны араас мөшгөгч хүн ядуурлаар арвин байх. Итгэлтэй хүнд өрөөл олшрох. Харин баяжихгаж яардаг хүн шийтгэлгүй эс өнгөрөх. Нүүр тал засах нь сайн биш юм. Зүсэм талахны төлөө хүн зөв бус үйлдэх нь бий. Хорон нүдтэй хүн эд баялагын араас яаравчлах. Харин ядуурл түнд ирчхэд буйг үл анзаарах. Хүнийг зэмлэгч нь эцэстээ хэлээрээ тусардчаас илүү их нэгүслийг хүртэнэ. Эцэг ихэд сүлэмжгөөд гэмт үйлдэл бус гэж хэлэгч болбоос эвдэн сүтгэж хүний хамсаатан мөнөөс мөн. Ирэлхүү хүн эвдрэлцэл өдөөх, эзэнт найдагч тосон ч мөглөх. Мунгаг хүн болбоос зүрхэндээ итгэдэг, мэрэгэн хүн харин аюулаас зайлдаг. Ядууст өгдөг хүн хизээч юугаарч үл дутагдах. Харин нүдэ бууруулагч хүн олонтаа зүхэгдэх. Буруутад дэш гарахад хүмүүс нуугдана. Тэднийг унах цагт зөвхтүүд оширно. Амен. Өнөөдрийн сургаалт төгс номын энэхүү хэсэг ишлэлдэр бид нэр юу суралцж болох вэ? Тэгээд та бүгд хамтдаа эндээс эхнээс нь харцгаая. За, газраа тариалагч талхаар арвин байна гэж байна. Газраа тариалагч гэдэг маань ер нь бол биднийг хичээнгүй зүтгэлтэй байгаас эзэн өргөж хүсэж идэг. Улам илүү хичээсэн, улам илүү одоо танд юу байгаа вэ? Одоо танд юу бэлэн байгаа вэ? Тэрийг аль хий. Тэгэхүү ингээд хоосноо араас мөшгөгч хүн байж болохгүй. Олон янзын зөвлөгөөнүүдийг би сонсч байсан л да. Санхүүгийн зөвлөгөө ч юм уу те. Янз янзын зөвлөгөөнийг сонсч байгаад одоо байгаа зүйл дээрээ бид илүү төвлөрөх нь илүү чухал гэдэг. Одоо танд ямар ажил байгаа вэ? Одоо та юу хийж чаддаг вэ? Одоо танд хэрэг мөнгө байгаа вэ ч юм уу? Тэрнгээрээ бид нэр тэндээс л бид нэр эхэлдэг. Тэрээс биш ингээд хоосон юмны араас эхлээд явах юм бол бид нэр ингээд те хоосны араас явсаргаад хоосонд хоцордог. Харин биднийг одоо байгаагаас эхлээрэй. Газраа тариалъя гэхлээрэй. Тийм ээ? Тэгэх юм бол тэр хүн талхаараа арвин байна гэж байгаа. 20 дугаар ишлэлээс итгэлтэй хүнд өрөөл оширно. Харин баяжих гэж яардаг хүн шийтгэлүүдээс өнгөрнө гэж байна. За, итгэлтэй хүнд өрөөл оширно. Итгэлтэй гэдэг маань аливаа зүйлд те итгэлтэй. За, эсвэл бүр ингээд эзэн бурханд итгэлтэй хүн. Тэр хүнд өрөөл оширно. Харин баяжих гэж яарна. Олон хүмүүс өнөөдөр те хурдан баяжчих гэж яардаг. Ер нь хүний тийм юу юм шиг байгаа. Бодоод хараад байх нэ те. Хүн угаасаа л хурдан баяжих хүсэлтэй байдаг. Хурдан баяжчихсан, хурдан бусдаас илүү мөнгөтэй болчихсон ч юм уу тийм хүсэл байгаад байдаг те. Тэгээд ийм хүн ядгүй шийтгэлүүлээс өнгөрнө гэж. Тэгэхээр бид нэр ийм санаатай биш, харин өмнөх ишилтэйгээр ишлийн тийм хандлагатай байх хэрэгтэй. Газраа тариалдаг байх хэрэгтэй. Одоо байгаа зүйлээс эхлэх хэрэгтэй. Тэгэхгүй ингээд баяжих гэж яарал газар тариалан эхлээд яах вэ? Энийг л ингээ хийчих гээл хүнд ажил хийхгүйгээр аль бол хөнгөн ажил хийх гээл үзэл байх хүмүүс байна те. Тэгэхээр харин ч эсрэгээрээ одоо танд юу байна? Тэрийг улам илүү тэндээ түшгэлэн бас улам илүү юу агаарэ хөгжүүлээрэй гэж хүсэж байна. Нүүр тал засах нь тийм сайн биш ээ. Зүсэм талхын төлөө хүн зөв босыг үлдэх нь бий гэж. Нүүр тал засдаг. Өнөөдөр
ер нь одоо нийгэм төр чигээр нэг иймэрхүү те. Юу л байна вэ гэхээр танилын одоо бараа харж идэг. Ямар ч одоо ажил хөөцөлдсөн танилын бараа л харах гэдэг те. Тэгэхээр мэдээж танилын бараа харах нь одоо хууль зөрчиг бол нэг тийм буруу зүйл биш. Гэхдээ одоо тал засна гэдэг маань нөгөө талаасаа бүр энэ юу байж те. Одоо далдуур авилга өгч юм уу? Эсвэл ингээд те. Одоо өөр тийм санааг илэрхийлээд байгаа байхгүй. Тим хүн тийм сайн биш ээ. Битгий дээгэр гэж харин те. Тэг хүмүүс харин ч одоо бас яадаг вэхээр яг үндэ тусам талын төлөө те. Янз янзын гин буруу зүйлийг хийх нь байдгийн шүү гэдэг тухайд гарч иж байна. Хорон нүдтэй хүн эд баялагын араас яаравчлах харин ядуурл түнд ирчгээд буйг үл анзаардаг. Эд баялагын араас яардаг байна хорон нүдтэй хүн. Ер нь төрөний хэлгээр хүмүүс бид нэр ер нь л хурдан байчихсан яардаг тий. Тэгэхээр бид нар мэдээж яг одоо хурдхан шиг ингээд жоохон одоо санхүүтэй болчих, хурдхан шиг нэг гайгүй гэдэг мөнгөтэй болчих тий. Тэгчих юм бол одоо бурхны өвчлөл, бурхны хаанчлал илүү сайн оролцохоос гэсэн бодлоо зөндөө байдаг да. Тэрийг буруутгах юм ерөөсөй байхгүй. А гэхдээ үүнээс илүүгээр хурдан байж би бусдаас илүү болчихсон гэсэн хандлага хүмүүст байх юм бол тэр нь эзэнд ерөөсөй таалагддаг маа гэдэг тухайд гарч байгаа шүү тий. За тэгээд яг үндэ эзэн хурдан байжхаас илүүгээр илүү зүтгэлтэй хүнд их дуртай байдаг бурхан. Тэр хүний таалдаг. Яагаад гэвэл хурдан баяжхыг яардаг хүмүүс яадаг гэхээр ядуурл түүний өмнө ингээд хурж ирсэн байдгийг анзаардаггүй. За хүнийг зэмлэгч нь эцэстээ хэлээрээ зусардагчаас илүү их нэгүслийг хүртнэ гэж байна. Өөр нэг одоо энийг сан харах юм бол шударгаар хилдэг хүн тийм ээ. Одоо бэлдууч зангаас тийм худлаа хилдэг хүнээс илүү нэгүсэл хүртнэ гэсэн санаа гарч байгаа. Тэгэхээр шудраг хүнд үгийн хилдэг байх хэрэгтэй. Тэр хүнээс одоо ер нь бол хүмүүсээс бид нэр одоо мэдээж хүндлэх ёстой хүмүүс байна. Гэхдээ хүндлэх хүмүүст бид нэр зөв шүмжийг өгч сурах хэрэгтэй. Өнөөдөр ингээд ерөнхийдөө ингээд нийгмээ ингээд харах юм бол маш олон төрлийн асуудлууд их тулгарч байгаа тийм. Ингээд хүмүүсний бол ингээд маш их шүүмжлэгч нар байгаа. Тэгээ шүүмжлэгч нь буруу юм уу гэхээр бас шүүмжлэхгүй бол бас буруу байгаа байхгүй. Өнөөгийн нийгэм чи ардчсан нийгэм учраас бид нар шүүмжлэх хэрэгтэй. А гэхдээ тэр шүүмжийг яаж өгөх вэ? Одоо хүнийг буруутгахаас илүүгээр гарах гарцыг илүү хайгаач. Тийм ээ? Бүгдээрээ ингүүл одоо тий одоо гарах боломжтой байж. Нөгөө хүмүүс маань ч гэсэн гарах гарцаа мэдэхгүй байгаа гэвэл албаар ингээд буруу яваад байгаа юм биш байлгүй гэж би итгэдэг. Харин тэдэнд маань гарах гарц нь хэрэгтэй байгуулга тий. Тэгэхээр бид нар ингээд хүнд шүүмж өгч сурах хэрэгтэй. Тэгэхээр шүүмжийг зөв өгч сурах юм бол одоо энэ маань эргүүлээд аль алиндаа одоо нэгүсэл буюу ерөөл болох юм аа. За эцэг ихэд сүлэмжхөд гин төлөлд буцаж хилдэгч болбоос эрдэнэ сүйтгэж хүний хамсаатан мөнөөс мөнөө. За тэр бол ойлгомжтой тийм. Эцэг ихэд бид нэр одоо хүндэж тэдний өв хөрөнгийг бол тэднээс одоо салах нь буруу юм аа. Ирэлхүү хүн эвдэрцэл өдөөх эзэнд найдагч тосон чөмөлөг. За энэ би тосон чөмөлөх дүүг нэлээд яасан ч харин өөр орчуулгад зүгээр эзэнд найдагч хүн одоо өсөн дэвжнэ гэсэн утгаар явж байгаа юм билээ л дээ. Тэгэхээр ирэлхүү хүн одоо эвдэрцэл өдөөх одоо өөртөө ирдэг хүн гэдэг шүү дээ тийм хүн эвдэрцэл өдөөдөг бол эзэнд найдагч нь бол харин өсөн дэвжнэ. Эзэнд найдаж сурцгаая бүгдээрээ. Эзэн найдагч хүн болцгоё. Өөртөө битгий найдаарай. Өөрийнхөө хүч чадалд, өөрийнхөө авяас биелэгт, өөрийнхөө танил талд, өөрийнхөө санхүү мөнгөнд, эсвэл өөрийнхөө боловсролд ч юм уу. Харин эзэнд найд. Бид өглөө болгон гэж чимээгүү цаг хийж, өглөө болгон уулзж байгаа шалтгаан юу вэ? Бид эзнэр өглөөг эхлэмээр байна. Би эзэнтэй хамт өглөөг эхэлж, эзэнтэй хамт тэ өдрийг өнгөрөөдөг. Эзэнтэй хамт оройг дуусгадаг баймаар байна. Амен. Энэ бол итгэж бидний одоо суурь байх хэрэгтэй. Тэр нь өөдөн дэвжнэ гэж эзэн өөрөө амласан байгаа тийм. Мунхаг хүн бол боос зүрхэндээ итгэдэг. Мэргэн хүн харин аюулаас зайлдаг. Ядууст өгдөг хүн хизээч юугаарч үл дутагдах. Харин нүддээ буруулагч хүн олонтоо зүхэгдэнэ гэж. Тэгэхээр бид одоо ядууст өгч өгөөмөр байх хэрэгтэй. Тэр бид нэгэд хэрвээ та өнөөдөр ингээл би дутж байна, би одоо дутагдж гачигдaltaй байна гэж боддог бол бусдад өгч сураарай. Энэ бол эзний бас нэг амлалчтай. Эзэн биднийг өгдөг байгаар гэсэн байна. Өгч сурах юм бол юу болох вэ? Өгч сурах юм бол эзэн биднийг хизээч үл дутаана гэж байгаа. Юугаарч үл дутаана. Харин нүдэ буруулдаг хүмүүс яадаг вэ гэхээр ер нь бол зүхэгдэн тийм. За тэгээ буруутууд дэш гарах үед хүмүүс нуугдана. Тэдний өнөх үед зүртүүд ойшорно гэсэн байдаг.
За энэ бол тодорхой тийм. За тэгэхээр өнөөдрийн сургаалт үгс 28 дугаар бүлгийн 19-с 28 дугаар шилдээр ингээд ер нь бол одоо сайн муу гэсэн нэг тийм хоёр төрлийн хүмүүс байгаад байна. Тэгэхээр бид нар тэр сайныг нь дагахыг эзэн бидэнд уриалдаг байна. Юу анзаарах юм бол тийм. Одоо сайн байвал ийм байна, муу байвал ийм байна гэсэн тийм. Хэрвээ бид сайныг нь дагах юм бол эзэн биднийг өрөөнөө. Бидэнтэй хамт байна. Бидний амьдрал тийм ээ хэдийгээр дутагдж гачигдсан ч гэсэн амар тайван баяр хөөр донд байна гэдгийг эзэн хамлаад байдаг. Тэрийг харцгаая бүгдээрээ. За жишээлбэл эхний хэсэг тийм. Одоо эзэн яавал өрөөгöd байгаа юм. Тэгэхээр эзэн хичээнгүй хүнд дуртай байдаг. Газраа тариалагч хүнд тийм. Эзэн итгэлтэй хүнд. Эзэн шудраг хүнд одоо илүү өрөөлөө өгөх тийм. Тэр хүмүүст тааллаа буулгадаг байна. Тэгээд эзэнд найддаг хүнд, за мэрэгэн хүнд, аюулаас зүгтдэг хүнд, тэгээд өглөгч, өгөөмөр хүнд эзэн дуртай байдаг. Тийм бидний тийм хүн болоосоо эзэн үргэлж хүсч байдаг. Тэгээд өнөөдөр би та бүхнийг уриалж байна. Юунд уриалж байна вэ гэхээр өгөөмөр байгаарай. Бусдад өөрт байгаагаас өгч сураарай. Аюулаас зүгтдэг бай, мэрэгэн бай, тийм ээ? За тэгээд эзэнд бүрэн найдаарай. Тэгээд шудраг байгаарай, тийм? Шудраг бай, үнэнч бай. За тэгээд элдв одоо тэг баялагийг хурдан хураахаас зайлсхий. Хурдан баялагтай хурдан одоо баяжчий гэж битгий шунахаар тийм. Харин эсэргээрээ одоо зүтгэлтэйгээр сайн хийгээрэй. За тэгээд итгэлтэй хүнд эзэн бол тийм өрөөлийг олонтоо өгнө гэсэн байна. Харин эсэргээрээ ямар хүнийг эзэн өрөөдөггүй вэ? Ямар хүнд одоо асуудал бэрхшээл тулгардаг вэ гэхээр энэ дэр хоосны араас мөшгөж хүн байна. Тийм хүн ядуурлаар харин байна гэж байна тийм. Баяжих гэж яардаг хүн байна. Тэр хүн шийтгүүлнэ гэж байгаа юм. За тэгээ хүмүүс одоо яаж нэ шудраг бус үйл гаргадаг гэж байна. Цусардагч байна. Одоо бэлдуучтай. За тэгээд шунхаа хүмүүс байна. Эцэг эхийн хөрөнгө шунсан хүмүүс байна. Өөртөө хит найцсан хүмүүс байна. За мунхаг гэж гарсан байгаа. Зүрхэндээ итгэх өөртөө найдах тийм. За тэгээд буруу санаатай хүмүүс гэж байгаа. Эдгээр хүмүүсийг эзэн таалдаггүй. Эзэн энэ хүмүүсийг тийм ээ одоо өрөөдөггүй. Тэгэхээр биднийг эзэн одоо ийм хоёр төрлөөр ингэж яаж гэнэ харуулж нэг талд нь өрөөлийг одоо хүртэх зохистой хүмүүс ийм зан чанартай ийм хандлагатай хүмүүс байна. Харин нөгөө талдаа ийм хүмүүс өрөөлийг хүртэхгүй. Ийм хүмүүс бол одоо харин эсэргээрээ эзний шийтгэлийг эсвэл эзний те одоо үл тааллыг тэд хүртнэ гэсэн санаа энд гарч байгаа. Тэгэхээр өнөөдөр бүгдээрээ эзэнд итгэдэг хүмүүс эзний тааллын дагуу амьдарцгаая. Эзэн биднийг улам илүү өрөөхийн тулд тэр байр суурин дээр бид нар амьдрах хэрэгтэй. Үргэлж те эзний тал шийдвэр гаргаж үргэлж тэр одоо зөвийг сонгодог хүмүүс байцгаая. Амен. Тэгэхээр өнөөдөр эзэн өөрийгөө одоо эдгээр зүйлээр хэнийг таалдаг вэ? Бас хэнийг таалдаг вэ гэдэг тухай одоо бидэнд харууллаа тийм ээ. Та бүхэн маань өнийг өнөөдөр тунгаагаарай. Тэгээ хамтдаа залбираад өглөөний цаг өндөрлөё. Халелуя. Ибрама хашитаген ререри кендрерики. Рама хашидара хасатаге. Ер бусыг эзэмэн тандаа баярлалаа. Энэ өдөр та бидэнд тааллаа өгч биднийг босгон байгуулж бод баярлалаа. Эзэмэн та ямар хүнийг таалж, ямар хүнийг таалдаггүй гэдэг бидэнд харуулж байна. Эзэн минь үнэхээр таны тааллыг хүртсэн нэгэн болж үнэхээр зөв амьдрахад минь та бидэнд туслаач. Өдрөөс өдөрт тантай улам илүү адилхан болоход та биднийг улам илүү сургаач. Тандаа баярлалаа. Бидний мэрэгэн байлгаараа таны өмнө тааламжит нэгэн болоход туслаарай. Их эзэн минь үнэхээр өнөөдрийн турш та хамт байгаарай. Таны гайхалтай мэрэгэн өдөрдөмж, таны гайхалтай мэрэгэн сургаал бидэнтэй хамт байгуултугай. Тандаа баярлалаа. Энэ өдрийг таны гал даатгаж байна. Иесусийн нэрээр залбирлаа. Амен. Эзэн та бүгдийн минь их болтугай. Тэгэд энэ өдөр та эзний өдөрдөмжаар тийм ээ эзнээс зурш амьдраарай. Та бүхэндээ баярлалаа. Эзэн та бүхэндээ их болтугай. Амид